За, энэ бичлэгийг би ерөөсөө хурдан явахгүй, маш тайван явна. Яагаад гэхээр би та нарт маш гоё байр танилцуулах гэж байгаа байхгүй юу? Анхаарлаа хандуулаарай. За, үүдний хэсэг ийм гоё том цэлгэр. За, тэгээд ингээд гутлын шкафнууд нь ийм том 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 зайтай. Та нар намайг хаана байгаа гэж бодож байна? Энэ бол Зайсангийн Crown Villa гэх хотхон. За, үүдээр орж ирээд том коридортой. За, эндээ хувцсны өрөөтэй. Энэ хаалгаар орж ирээд ингээд гадуур хувцсуудаа өлгөөд дахиад энэ талын хаалгаар гарчна. Ингээ хоёр хаалгатай гэсэн үг байхгүй. За, тэгээд зүүн гар тийшээ эргэнгүүт энд хүүхдийн өрөө байж болно. Шкафтай. За, тэгээд зүүн харсан цонхтой буюу хотхон руугаа харсан цонхтой, хотон дотор нь ийм гоё сайхан ногоон байгууламжтай. Гурван давхар шилтэй маш гоё чанартай тоноглолтой юм байр байгаа шүү. Цонх мохон тий. За, энэ хүүхдийн өрөөний ариун цэвэр өрөө. За, энэ зочны ариун цэвэр өрөө. За, тэгээд шууд орж ирээд энд дахиад унтлахын өрөө. Дахиад зүүн тийшээ харж байгаа гэсэн үг. За, энэ гал тогооны хэсэг маш том цэлгэр хоолны ширээтэй. За, тэнд аяга угаагч хоёр хөргөгчтэй. Эндээ хөргөгчтэй, тэндээ хөргөгчтэй ингээ байж байгаа. За, тавилганы хувьд бол маань нийтдээ 3 такттай. Энийг такт гэх юм уу, өрөө гэх юм уу, та нар өөрөө мэдээрэй за юу. За, эндээ юм угаалгын хэсэгтэй, бойлортой. За, ингээд гал тогооны хэсэг юм байна. За, зочны өрөө. Зочны өрөө камин зуухтай. Тэндээ такттай. За, ийм энэ дандаа итали тавилганууд. Хэрвээ хүсэх юм бол үнэ тохиролцоод бас авч үлдэж болно. Гоё авчуур байна. За, энэ зүүн тийшээ харсан зочны өрөөний такт нь дотор талыг нь рекэлчихсэн. Ингээд бас хотон руу орж байгаа дуу чимээ байхгүй. Тэр бол ингээд гарчдаг жижиг хэсэгтэй бүр гадаа гарна гэсэн үг тагтан дээр тий. За, энэ байран дээр ерөөсөө яахгүй тайван явъя гэж байгаа шүү дээ. За, ингээд итали тавилга. За, эндээс ийшээ мастер унтлын өрөө байгаа. Дараа тухтай үзүүлье тий. Энэ ажлын өрөө. Баруун тийшээ харсан цонхтой. Ажлын өрөөний энд хувцсны өрөөгөөр ашиглаж болох юм. Харанхуй өрөөгөөр ашиглаж болох юм өрөөтэй. Ер нь хаалга тааз нэлээд өндөр байгаа. За, мастер унтлын өрөөр орцгооё. Тусдаа юм хаалгатай. Тэгэхээр бүр тусдаа орчин гэсэн үг тийм. За, зүүн болон баруун тийшээ ингээд. За, мастер унтлын өрөөний унтлын өрөө зүүн тийшээ харсан цонхтой. Нөгөө нэг.